Эх орны залуус хөтөлбөрийн ээлжид дугаар эхэлж байна үзэгчдээ. Өмнөх дугааруудад маань амжилттай ажиллаж хөдөлмөрлөж байгаа олон чадварлаг шилдэг залуучууд манай хөтөлбөрт оролцсон байгаа. Харин өнөөдрийнхөө дугаарт бид нэгэн авьяаслаг чадварлаг залуу ая зохиогчийг бид нэвтрүүлэгтээ орон оролцуулах гэж байна. Энэ хүн бол ая зохиогч буян дэлгэрийн продюсер юм. Ингээд үзэгч та бүхэн эх орны залуус хөтөлбөртэй хамт байгаарай. Их улсын өндөрлгөөс урсах ширүүн урсгалт голын хүчтэй төрлөг аялгау зохирол хослуулан ихшиглэж байна. Дуунаас хиймэр цацардаг Монгол зоны дуулан босдог эрмгийн сэтгэлд дуйлам талын гайхамшигт үдсийг дуунд шингэн илгээлээ. Зохиолын дууг аялан явдаггүй хүн гэж байдаггүй. Дуунд дуртай Монгол түмний сэтгэлд хоногшин аялагдан явдаг дуу хуурын тэр сайхан аяз аялгауг зохиогч нэгэн авьяаслаг залуу манай нэвтрүүлэгт оролцож байна. Санахгүй л гэсэн юм аа. Манай адуу босоо хиймэртэй эр хүн гээд олон сайхан дууны аяыг зохиосон залуухан авьяаслаг аяз зохиогч буян дэлгэрийн пүрэв сүрэнгэ бид онцлон эх орны залуус нэвтрүүлэгтээ орон оролцууллаа. Сайн байцгаана уу үзэгчдээ гээд эх орон телевизийг сонгоо үзэж байгаа эрхэм одоо үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Намайг буян дэлгэрийн пүрэв сүрэн гэдэг. За Увс аймгийн өмнө говь сум төрж тэр сургуульдаа сургуулийнхаа 10 жилийг төгсөж улмаар бас шинжлэх ухааны технологийн сургуулийн эрчим хүчний сургуулийн мэрэгчлэр бас төгссөн 2004 онд. Тэгээд одоо уран бүтээлийнхээ анхны гарааг бас одоо багасаа л одоо урлагт их хайртай, урлагийг мэдэрдэг тийм хүмүүсийн дунд өсч торинсон болохоор одоо урлагийн тэр амьдрал дунд бас өсч явсны маань үр ач гэж боддог юм аа. Тэгээд миний ээж, аав, ах маань бүгд л урлагийн улсууд. Тэгээ энэ урлагийн гэрүүл дунд төрж өсөөд тэрнээс илүү их мэдрэмжүүд өөртөө шингээж ингэж бас урлагийнхаа гарааг тэр сайхан хүмүүсийнхээ ач буйнаар та мэдэрч үдий зэрэгтэй байгаа болов гэж боддог. Миний одоо хамгийн анхны уран бүтээл гэвэл одоо босоо хэмэртэй эр хүн гэж дуу маань Түмэн олонд хүрч. Тэгээд улмаар бас ая зохиох ийм одоо эрч хүч гэдэг юм уу да, ийм сайхан эрч хүчийг бас авч цаашлаад олон сайхан дуунууд маань Түмэн олонд хүрч байна. Тэгээд одоо 10 дугаар ангид 10 жилдээ байхдаа бас их сахилахгүй айлын том хөвгөлтэй бид ороо 5 дүүтэй манай аав одоо 105 дугаар сургуульд физикийн багш хийж байна. Ээж маань 67 дугаар сургуульд одоо номын санч хийж байна олон жил. Ээж маань соёлын тэргүүний ажилтан бас хөгжимчин хүн байдаг юм аа. Тэгээд миний одоо яг төрсөн дүү бол бас надтай хамт ажиллаж байна. Надтай хамт бас уран бүтээл талд маань дэмжиж ажилладаг. Яг төрсөн, яг миний доотлол төрсөн бас нэг охин би 105 дугаар сургуульд бас багш хийж байна. Миний тоглодог бүхэл одоо аянуудыг давхар хөгжмүүдийг тоглодог. Тэгээд бас их тийм мэдрэмжтэй дүүтэй. Тэгээд хамгийн гол нь өнөөдөр энэ телевизийн нэвтрүүлэг бас бидний хийж бүтээж байгаа уран бүтээлийн маань дэмжиж цаашлаад бидний энэ хийж бүтээх уран зургийг маань бас бадрааж байгаа Түмэн олонд маань өргөж өгж байгаа бас телевиз эх орон телевизийн хамт олонд бас баярлалаа. Багадаа маш их сахилгагүй хөвгт байсан. Тэгээд одоо 1-р ангиас орхосоо эхлээд л одоо зайл гаргаж эхэлсэн гэх юм уу да. Их зайлтай тийм сурагч байлаа. 1-р ангид элсэж орох гээд хүүхдүүд 9 сарын 1-нд бужигнаа зогсож байхад би чинь бүр гадуур одоо 300
50 ундаг дугуй гэж дугуй ээжээрээ ахуулаад сумынхаа одоо дэлгүүр дотор хөвтөж байгаа цоошин ундаг дугуй аваад тэрэндээ баярлаад нөгөө дугуйгаа байн гонж явдаг. Тэгж явж байгаад 9 сарын 1-ний өглөө хичээл орох болоод ирсэн чинь нөгөөтг чинь дугуйтайгаа алга болсон. Тэгээд ээж маань мотоциклтэй намайг ирж хөөж барьж явж сургуулийн өвдөн дээр миний хувцсыг сольж одоо форм анх өмсч тэгж анх сургуульд орсон. Миний багын багш маань Ханд Сүрэн гэж багш байсан. Маш их юм надад сургасан л гэж боддог. Багштай би баярлж явдаг. Одоо муу авах, сайн авах дургуул тийм л хөвгтэйсэн да дандаа. Юм руу одоо өөрийгөө чиглүүлж явдаг. Юм руу өөрийгөө одоо юу гэдгийг би энийг хийж чадах хэвээр тийм юмыг би хийж сурвал надад одоо хэрэгтэй гэхээсээ илүү их сонирхож их олон юм руу би орсон байдаг юм лээ. Одоо нэг тэмцээн уралдаан болон гутал одоо дандаа би баг сумынхаа сургуулиас ганцаараа би яваад байгаа юм шиг л тэгж санагддаг байсан шүү дээ багада. Жишээ нь зургийн үзэсгэлэн хүртэл аймагт гаргаад манай Базархуу гэж нэг багш байсан юм. Миний багш. Тэгээд морь их зурдаг. Дандаа тийм хурдан морины тухай их зурдаг. Хурдан морь бас ундаг байсан. Тэгээд дандаа морины тийм юугаар үзэсгэлэн гаргаж илаа. Тэгээ аймагтаа бас төрүүлээд шагнал авч илаа. За тэгээд бас барилдаад хүртэл аймгийнхаа хүүхдүүд дунд бас гүгээд л бас нэг ихний 3 мурд орчдөг. Тийм хүүхдтэйсэн л да. Зөндөө юм руу ингэж хашуулдаг. Физикийн олимпиаданд хүртэл гүйж ороод л аймагтаа бас ихний 2-3 байрд орж л байлаа. Тэгээ хичээлэндээ ч гэсэн бас шамддаг тийм л хүүхдтэйсэн. Биеийн тамирт бас их сайн. Тэгэл ер нь болж игэл зааланд л одоо миний биерхүү тарган байгаад байгаа чинь бас биеийн тамиртай холбоотой барилдаж байгаад бас барилддаг байсан. Тэгээд одоо болсон хамгийн сайхан үе бол одоо 10 жилийн маань тийм сайхан үе байдгийн. Хүсэл мөрөөдөл гэхээсээ илүү хүний энэ дур сонирхол гэж нэг юм байдаг юм байна л да. Хүний дур сонирхол хүний тарих дотор илүү их сэргээгдэж тэгээд тэр дур сонирхлынхаа дагуу хүн өөрийнхөө ажил амьдралыг цаашаа чиглүүлж явах юм бол амьдралд бас их хэрэгтэй байдаг юм байна л да. Би одоо жишээлбэл шинжлэх ухааны технологийн их сургуульд бас л олон мянган оюутан донд буужигнаж тэгжил одоо тэр сургууль дотор бас нэр хүндтэй чиг явсан гэж боддог. Яагаад гэвэл оюутныхын байгууллагыг бас тэргүүлж оюутны холбоо гэж бас 20 гаруй мянган оюутныг толгойлж явдаг тэр байгууллагад бас соёл урлаг талыг нь хариуцаад бас оюутны холбооны тэргүүндэд тэргүүнч гэдэг юм уу тийм албуудыг хүртэл хашчил явлаа. Оюутан байхаасаа мөнгийг захиран зарцуулах гэдэг юм уу тийм юмнуудыг бас сурж авсан. Олон хүмүүстэй харьцаж мэддэг болсон. Алдан бичиг яаж бичдгийг хүртэл одоо тэр сургуулиасаа мэдчихлээч гэдэг юм уу. Хамгийн гол нь энэ миний төгссөн сургууль маань маш их сайхан энергитэй эрчим хүчний сургууль гэдэг нэртэй шүү дээ. Тэгээд энэ сургуулийн захирал инх чаргал гэж миний нэг сайхан багш байдгийг одоо хүртэл байж байна. Тэр багштай би бас хайртай олон багш нар байл дээ. Одоо дотор нь миний Бэхбат багш гэдэг юм. Олон хүмүүсийн нэрийг хэлээд байвал намайг хэлсэнгүү гэж бас хүмүүс гомдлох байх. Гэхдээ онцлоод би захирал багшигаа байсан. Багштай баярлж явдیں۔ Миний энэ урлаг руу орох энэ нэг зам мөрийг маань бас тэгшилсэн юм болов. Тэр 20 мянган оюутнууд чинь цуглуулж урлагийн их наадам гэж анхны наадам хүртэл зохион байгуулад тэгж хүртэл явж исэн л да. Тэгэхэд багш маань чи ер нь даралт төгжмтэй болвол яасан гээд. Тэгээд номын ихтлгүүрээс Ямаха гэд хөгжим дөнгөж анх гарцсан хамгийн үнэтэй хөгжим тэр л байна багшаа гээл. Ямаха 1000 жилүүдээ тийм хөгжим аваад анх. Тэгээд сургуулийнхаа 30 жилийн ойд анх орж исэн. 40 жилийн ойд анх орж исэн юм. Тэгээд тэр олон оюутнууд дунд чинь би ч хөгжим мужиг оркестрт анх даралтад Ямаха хөгжим хоршуулж тоглож ингэж л одоо урлаг руу дөнгөж одоо урлаг гэдэг юмнууд тэр зах зуух их гоё эрчийн эргэлөө орж ирсэн л дээ. Тэгээд миний энэ сайхан сургуулиас маань бас энергитэй
ирч хүчтэй. Тэр дотроос бас олон дуунууд маань тэр сургууль дотроос төрсөн ийм сайхан сургууль маань бас миний сургууль байдаг юм аа. Энэ сургууль дотроос босоогийн мартай ирэх хүмүүс гэж дуу маань бас төрсөн. Одоо Монголд тэр чигээрээ дуулдаг болсон. Улаанбаатар цахилгаан төгөөх сүлжээ хувьцаат компанид бас орж гэрлийн байцаагч хүртэл 1 жил одоо хийж байла. Ярамгийн дэнжи дээр айл болгоны хаалга зохиодол тэр 500 мянган айлыг бараг одоо нохоо хүртэл намайг таньдаг байсан байх. Гэхдээ энэ яаж ийм вэхээр бүтэн 1 жил намайг ажиллахад тэн дээрээс би бол бас олон гоё мэдэрч авсан л да. Олон ааш аран шинтэй хүмүүсийн зан характер ямар байдгийг, хэрэг хүнтэй харьцаа гэж ямар байдгийг. Магадгүй амьдрал дээр одоо өглөө эрт 9 цагт босоод 8 цагт босоод орой цагтаа тараад ингээд амардаг амралттай ажилтай ийм хүмүүсийн хувьд бол яадаг вэхээр бүх юм зөв зохион байгуулж чаддаг. Тийм л хэмжээнд л хүний ажил алга гэж бол тийм хэмжээнд л очиж төлөвшдөг юм лээ. Тэгээ яг өөрийн одоо хийж байгаа энэ ая зохиогоод байгаа за хүмүүст энэ дуу хүргээд байна гэдэг бол бас их сонир л доо миний үед. За би нэг ийм юм бас суддаг юм аа. Өнөөдөр хөгжмийн зохиолч, ая зохиогч одоо олуулаад хэлж байгаад хамтран зохиогч гэдэг ч юм уу. Ийм олон юмнууд байгаа юм л да. Тэгээд би бол яг зүгээр нэг шүлгэн дээр ая хийгээд л ингээд л явж байгаа юм л те. Хөгжмийн зохиолч гэдэг бол одоо жишээ нь ногоотой шүлийн нуугаад гэж манайхан ярьдаг тийм ээ. Мэргэжлийн сургуулийг төгсөөд тэр одоо бүхэл чиглэлийн бүх хөгжмүүдийг өөрийн толгойд тархиндаа сэргээж чаддаг. Магадгүй одоо тэрийгээрээ одоо морин хуур гэж юу байдгийг, шанз гэж, ёочин гэж юу байдгийг. Бүх төрлийнхээ юмнуудыг өнөөдөр өөртөө мэдэрч, тэрэндээ салгаж ялгаж мэдээч заалгадаг л тийм л улсуудыг бол боддгийн хөгжмийн зохиолчид бол өөрийн гэсэн өнгө аястай, өөрийн гэсэн мэдрэмжтэй, том уран зайтай тодорхой хэмжээнд одоо бас л энэ дуу зохиогоод яваатай адилхан өөрийн гэсэн тэр өнгө аясаа бас төмө олондоо хүргэж чаддаг ийм улсуудыг бол хөгжмийн зохиолчд юм болов. Мэдээж л одоо мэргэжлийн улсууд байж ажил энэ хөгжим зохиодог. Хөгжим гэдэг чинь бас төвхтэй шүү дээ. Миний хувьд бол одоо дандаа дан хөгжим гэдэг нь бол яг хоо одоо жишээ нь хуур хөгжим ч юм уу, шанц ч юм уу, ятгах ч юм уу эднэр дээр би нэг аялгуунууд хийж юм л да. Тэгээ өөрийгөө сорж үзье гэж бодож байгаа. Бас энэ магадгүй хөгжмийн зохиолчид надад дүн тавих байх л та. Магадгүй тэднэр дүн тавихаас илүү хүмүүст бас энэ дан хөгжмөөр одоо жишээлбэл юм хийж уран бүтээл хийгээд CD гаргаад хүргэхэд энэ нөхрийн юмнууд бас ямар хөө хэмжээнд байдгийг. Жишээ нь Жанцсан руугаан олон гой аянууд байдаг шүү дээ тийм ээ. Бид нар янз бүрийн юм дээр ашиглаад л тэгээд яг энэ хүний шиг гэдэг ч юм уу, шаруугаач юм уу энэ мундаг улсуудын юмнуудыг бол байнга л би сонсч лээдэг л та. Тэгээд өөрийгөө бас энэ хэмжээнд тавих юмсан. Эдний энэ улсуудын маань хийж бүтээсэн юмнуудыг цааш үргэлжлүүлж явах юмсан. Магадгүй биднийг бас ингэж хийж явахд маань энэ улсууд бас тус тийм болоосоо хойч үе маань бас илүү их бяртай, чадaltaй хойч үе маань бас ухаантай байгаасаа бидний хойч үе одоо жишээ нь Жанцсан руугаа хөгжмө гэдэг л одоо бид жишээ нь тавиад яваад байна шүү дээ. Тэгэхэд магадгүй Пүрвсүрэн гэдэг хүний өнгө аястай тийм хөгжим бас дахиад ихшгэлж магадгүй шүү дээ. Тэгэхээр энэ юмнуудыг харахад одоо жишээ надад юу дутагдж байна. Эхний ээлжинд одоо жишээ нь хүмүүсийн сэтгэл зүрх надад их дутагдж байна. Эдгэр маань бас их надыг дэмжээсээ мэдээж одоо нэг дуучин хүн намайг хөгжим бичээч гэж зогсож байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг бас мэдэрч бас биднэрт хандж байгаасаа залуучуудаа илүү их дэмжиж байгаасаа гэж боддог юм. Энж толгодын дээгүүр наран игээр ирэхээр тэгжин аллаг цэцгээс сэргээд ирнэхөө эндүү холоос чамаага бодохоо эмрүү сэтгэл миний баясаад ирэх юм аа. Надад нэг онцлог байгаа.
зүгээр энийг бол них олон хүнд чи хэлдэг л дээ. Ямар өнгөрөө нөхөрөө гэж бодох байх. Би яг шүлгээ тавиал шууд л хийдэг. Ерөөсөө шүлэг тавиал ерөөсөө аяас шууд аяа тавиал ингээл аяа цогчдөг. Надад нэг тийм сони онцлог өгдөө. Гэхдээ энэ бол зүгээр миний мэдрэмжийн асуудал юм болов уу гэж боддог юм. Гэхдээ дээр үед бол одоо жишээлбэл маш их олон сар жил хоног ингэж явж яж нэг дуу муу бүтдэг энэ төр гээл тэгжил байдаг л да. Гэхдээ тэр улсууд бол одоо мэрэгжлийн улсууд нь ч байдаг юм уу, ямар улсууд нь ч байдаг. Өөрсдийгөө бас хяндаг байсан байж магадгүй. Маш их шүүлтүрээр ордог байсан учраас хяндаг. Гэхдээ надад бол ямар одоо юу вэ нөхөр хаяа нэг одоо 3-4 хоног ч юм уу, нэг өдөр боддог ч юм уу, сар жилээр боддог ч юм уу, тиймэрхүү юмуд бас гарч ил байдаг л да. Бүр одоо шүлэг нь болохгүй тийм ээ. Надад үнэхээр орж ирэхгүй тийм дуунууд бол байж л байдаг. Тэгээд яг хуу зарим голдоо би бас хүмүүсийг одоо энэ зах зээлийн нийгэм гэдэг энэ нийгэм дотор бас нэг өөрийнхөө бодол санааг маш хурдтайгаар хүмүүст үйлчилж хүржээвэл бас амар юм болов. Нэг хүн шүлэг бичиж авч ирээл хөөх юм нэг дуу хийлгэх гээл ингээл яваад тахт нь би болоогүй байна маргааш нөгөөдөр гэдэг ч юм уу нэг ийм цаг хугацааг нь алдагдуулсан. Тэр одоо мөнгө төгрөгийг өргөдүүлсэн ийм юм бол би нэг дургу яагаад ч мэдэхгүй өөрийнхөө болж л өгөл хүнд одоо сайхан санаж юмыг хурдхан шиг хийгээд өчгөнсөн. Них үнэрхэд одоо юу гэдгийг тэр чинь болохгүй байх гэдэг чинь ийм байдлаар хүмүүст хандаад байвал энэ миний уран бүтээл хүнд хүрэхгүй юм болов уу гэж боддог штэ. Залуу хүн бол бид нар бол одоо амжилтанд хүрийгээд мэрэгжил явуулсан болох байх. Хизээ нэгэн цагт сайн явбал одоо бүтчил таараа санаж явбал тийм ээ. Санаа зүв байх хэвээр, заяа зүв байх хэвээр. Намайг дэмжсэнгүйгээд одоо төрийнхөө улсууд руу одоо бид нар нэг муухай хараа суугаад байх нь цаашийн. Гэхдээ яг залуучууд бидний хувьд бол асар их дутагдж байгаа зүйл бол одоо бидний бодлого одоо хаашаа яваад байна л гэж би боддог. Ялангуяа залуу улсууд яг юм хийгээд уран бүтээл хийгээд явж байна. Асар их мөнгө, цаг зав, асар их одоо эрч энерги тэнд бол алдагдж байгаа л да. Нэг дуу гарахын тулд бол нэг 2-3 сар болдог. Тэгээ маш хурдтай гараад нэг хүнд дуу болоод очиж байгаа юм биш шүү дээ. Асар их олон хүний хүч хөдөлмөр явж байна. Хөгжмийн найруулгыг эхэлж хийн. Одоо фонограм, аядангийн тааруулж тэгээ дуучны дуугаа сурах гэж бас тодорхой хэмжээний цаг аавна. За ингээл цаашаа үргэлжлээл явах юм бол мэдээж дууч нь ард түмдээ дуугаа хүрэх гэдэг ч юм уу ингээл маш олон шалгуур шатлал дамжиж явж ийн дуу гэдэг юм чи хүнд хүрээд байгаа юм л да. Тэгээд Монгол энэ одоо зохиолын дуу маань яаж ийн вэхээр илүү их олноороо дуулдаг дуу юм болов гэж боддог. Монголчуудын энэ дуулаад байгаа дуунууд бүр монголчууд тэр чигээрээ дуулдаг. Тийм ээ? Нийтийн дуу бол магадгүй гадаад орнд ч гэсэн бас тийм байж магадгүй л дээ. Хэдэн жилийн дараа 50-100 жилийн дараа бол манай нийтийн дуу бол уртын дуунаас илүү болцсон байж магадгүй шүү дээ. Одоо уртын дуу бол хэдэн 100 жилийн өмнөөс эхлээл одоо дуулагдсан байна гэж бодохоор дуулагдж байгаа дуунууд нь хүртэл бас ямар хэмжээнд бас л нийтийн дуу шиг байсан болов уу гэж би төсөөлөд идэв. Тэгэл одоо олон 100 жил явсаар байгаа өнөөдөр ингээд гоё илүү яруслаг болоод маш удаан жил дуулагдсан ийм дуунууд илүү гоё болоод идэх юм болов. Яагаад энэ нийтийн дуу ч юм уу одоо рок поп дуунууд ч юм ингээд нэг нь намжчлаа нэг нь босч ирчлээ гэдэг ингээд яриад байгаагийн утга учир нь бол яг зүгээр энэ манай уран бүтээлчид сэтгүүлчид өөрсдөө тодорхой хэмжээнд бас ийм юм тавьж шалгадаг юм болов. Тэгээд энэ удаа гэсэн тийм шалгуураар л илүү цаашаа явуулаад байгаа юм болов гэж би боддоо шүү дээ. Гэтэ мэдээж одоо тэр Адар сүрэн гавьяат энэ төр гээл бүгд явж байгаад одоо Батцх гавьяат ч гэдэг юм уу тий. Тэгээд одоо хинч байдаг юм, мембж авч байдаг юм уу? Жавхлан гээл одоо ингээл одоо аванзрагч мөнгөт гээл буян жаргал гээл ингээл олон залуучууд ингээл араагаас ингээл гарч ирэл яваад байгаа. Тэгэхээр энэ шатлалуудын маань энэ өр нөлөө бол хүмүүс сонсож байгаа юм аа л сонсоод авдаг. Хүмүүсийн ерөөсөө ганц одоо хаана ямар дуучин гоё дуулж ийнэ гэхээс илүү ямар гоё дуу гарч юу. Дуучин маань яаж хүмүүст ямар харагдаж ийн үү? Тэр одоо
нэг зурагтаар гарахтаа хүртэл одоо телевизээр гарахтаа хүртэл хүмүүст ямар хэмжээгээр одоо хүрдэг болсон байна уу? Мэдээж хүн анх гарч ирээд дуулаа зогсож явахд хинж тоохгүй байх л да. Мэдээж тэр залуучуудад бол асар олон эрч хүч, асар олон юмуд явж байгаа учраас тэр улсуудын маань бас нэг хүмүүсийн тэр үнэлэмжинд нь яаж очиж байгаагаар л энэ дууны бас нэг юм давтамжууд яваад байгаа юм л. За яг вэ энэ Монголын хөгжмийн зохиолч дотор олон хүмүүсүүдийг одоо нэрлэлвэл бүгдийг л нэрлэлчмээр байна. Ер нь их алга үзэхгүй. Би бол яг бүгдийг сонсдог. Бүх одоо хөгжмийн зохиолчдын ямар юм зохиосон байна уу? Ямар уран бүтээл шинээр гаргасан байна уу? Тэр үед ямар дуунууд явагдаад ингээд бидний чигэнд хүрээд иддэг байж юу гэдэг ч юм уу. Ийм юмнуудыг бол бүгдийг нь сонсдог. Их бөөрөнхий хүн байна гэж бити бодороо. Яг би нацхийн Жансан нуруугайг бол маш хүндэлдэг. Яагаад гэвэл яг тэр хүний дотоод мэдрэмжээсээ гарч байгаа тэр одоо мэдрэмж сэтгэлгээний хувьд бол надад бас асар их туссан юм болов. Оюутан байхдаа Жансан нуруугаан CD-г би 2-3-аар нь авч ирээ тавьчихсан. Шүнжэнгөө сонсоо суудаг гэсэн л та. Тэндээс би юу болж авсан гэхээр маш гоё аялгаа хүнд юусэн байх хэрэгтэй юм байна. Монгол хүн болгонд л аялгаа байгаа л да. Энэ аялгааг нээж гаргах нь хэд байдгүй л гэдэг л сони юм болов. Тэгэд би Жансан руугаа, Шаруугаа, Алтан уяггаа эдрийг энэ улсуудд бол би үнэхээр баярлж явдаг. Ийм том зам өрийг одоо хооч үедээ үлдээж явж байгаа юм улсууд бол би баярлахаас өөр арга байхгүй. Монголын хөгжмийн зохиолчд гэж яриад байдаг болохоос ш одоо яг ясам дээр бол одоо би уг нь бодохдоо бас хөгжим тодорхой хэмжээнд би хийж ял гэж өөрийгөө ойлгодог. Бас хүмүүст миний дуунууд хүрээд дуугийн маань хүмүүс дуулаад идэг болсон. Тэгэхээр энэ залуучууд хойч үед чинь бэлтгэж байгаа за магадгүй тэр мэрэгжлийнхэн хөгжмийн зохиолчд гэдэг юм уу шинээр одоо соёл урлагийн их сургуулийг төгсөж байгаа оюутнууд ч гэдэг юм уу эднэр тэр мэрэгжлийн сургуулийн төгсөөд гарч ирж байгаа хөгжмийн зохиолчд бол баг тэр байгууллагад байх ёстой ч юм уу ёсгүй ч юм ийм мэдрэгчлээ л дээ. Илүү их залуучууд руу анхаарлаа сайн хандуулсаа л гэж би боддог юм. Хамгийн сүүлд гэх юм уу да. Нэг ийм л юм дээр тулгараад байна л да. Би ерөөсөө нэг дууга зарж исэн хүн бол биш л дээ. Надад одоо тийм дуу өгөөч миний дууг төдөр аваач гэж би бол хизээч хиндэж хэлж үзээгүй. Гэхдээ тодорхой хэмжээнд бол энэ хүний амьдралтай холбоотой хүний одоо хийж байгаа мэрэгжил одоо хийж байгаа юм гэдэг бол одоо яалтчгүй л одоо тийм болчдөг юм байна л да. Тийм юм руу ч угаасаа энэ нийт хөгжмийн зохиолчд зарим нэгэн хөгжмийн зохиолчд бол тийм байдаг л гэсэн би сайн мэдтэггүй. Хамгийн гол нь яг намайг үнэлээ тийм ээ. Баярлалаа гэл нэг лам дээр очихоор хүн мөнгөө бэлэн бариад очдөг шүү дээ тийм ээ. Хідэн төгрөг өгөхөөгөө заримаас нь асууж агаад очдөг шиг. Бүхэлдэн одоо Монголын хүмүүс дуулах дууг нь хийгээд өгж яхад тэр хүн өөрийнхөө сэтгэлээрээ л бол гэлтэй. Гэхдээ сүүлийн үед би бодоод байдаг болж одоо өөрийгөө жоох үнэлье гэж бодож байгаа. Би боддгийг бас их нэлээ олон залуучуудад би дуугаа өгсөн байна лээ. Бараг 20-30 залуучуудад би шинэ дуу өгсөн байна лээ. Тэгээд яг ингээд аюу гоо явж байгаа үед энэ залуучууд ерөөсөө уран бүтээлээ хүмүүст хүргэж чадахгүй. Тэр нь мэдээж бас олон юмнуудтай уялдаа холбоотой мөнгө төгрөгтэй ч юм уу танил талгуудаа ч юм уу магадгүй одоо юу ч байдаг нэг л юм сэтгэлгүүдээ ч юм уу тийм ээ тэр дуунууд хүрэхгүй байгаад байгаа. Тэгэхээр би одоо ингэж бодоод байна. Жишээ нь би тэр нөхдөдөд дуу зарсан бол магадгүй тэр дуунууд нь илүү гоё амттай яваад байх байсан юм болов. Би тэгж боддог. Одоо сүүлийн үед ирсэн залуучууд надаас дуу авахаар бол одоо мөнгөөр ирж аваарай гэж хэлэх гээд байгаа. Тэгвэл тэр дуунууд нь гоё амттай явдаг. Айгүй гоё мөнгөө зарцуулаад тэр уран бүтээл өөрийнхөө хүч оюуныг зарцуулаад хэд хоног явж дуугаа дуулчихад аваачаад нэг телевиз FM-аараа аваачаад тараагаад тэр Монгол төмөнд хүрэх талаасаа бас их дулимг нөхдүүд байна л да залах уу. Тэр нөхдүүдийн дуунуудыг одоо би сайхан хамж аваад дахиад сайхан залуучуудад дуулуул гэж бодож байгаа. Миний манай адуу гэж дуу байдгийг мөнгөт дуулдаг. Тэр хүний нэг CD-ний ганц хоёр дуун дээр нь би ажиллаж байна. Тэгээд миний буян жаргал гэж дүүгээ маань аавын морлог мөрд гэж нэг шинэ хайрын дуу дуулдаг
одоо залуугийн шин дуу бас мордоор дахиад шинээр их шиг оюугаа бас нэмэх гэж байна. Тэгээ нэг иймэрхүү нэг 5-6 дуун дээр л ажиллаж байна да. Хайрын сайхныг гээд Монгол Улсын гавьяа жүжигчин Самандын жавхлантаа нэг шин дуу хийлээ. Монголоороо их олон дуунууд хийх гэж байна. Үлгэрийн хүлгээр нисэж зүүдлээ. Ахнага хамт үдсэн тэр намраа сайхан намраа. Ер нь миний энэ бас нэг сайхан дуунууд зохиох их үүсвэр бол энэ хөгжим маань гэдэг. 2005 онд миний ээж өөрийнхөө одоо цалингийн зээл аваад тэгээд энэ хөгжмийг надад одоо цалингийн зээлэр ээж маань анх авч өгсөн. Тэгээд манай төл удаагүй маа эн чинь нэг 2005 оны үед шүү дээ. Тэр 2005 оны 6 сард манай би ч баяр шуунд амьдарч ирсэн. Тэгээд манай аав их манайх хоёулаа шатаад тэгээд энэ орон доор миний энэ хөгжим дөнгөж шинээр авч ирээ тавьчихсан хайрцагтайгаа байсан. Энэ хөгжим маань үлдсэн. Тэгээ одоо ингээд энэ хайлтсан. Эдгээр нь бол ингээд итгээд энэ нэг дуучин зарим дуучид харчаад яагаад ингээд ийм том биетэй хүний гараар дарахаар ингээд итичдэг юм энэ төр гэж ингэж л ярьж лээ. Тэгээд тийм буянтай хөгжмөө энэ хөгжмөдөө би хайртай ямар ч хэлсэн бас нэг Монголын нэг 2-3 аймгаар явцсан. Ээжтэй баярлаа. Энэ олон дуунууд маань энэ хөгжмөөр гарсан. Сайхан хөгжим л дөө. Тэгээд би ч бас их янз бүрийн хөгжим бас их тоглох дуртай. Баян хөгжим байна. Манай наг цах бэлгэлсэн энэ жил. Би аялас хийгээд дуулъя да гэд дуучин буян жаргалын дуулдаг дуугаараа энэ жилийн тоглолтыг нэрлээд тэгээд тэрний дараа зүүн хараад очиж би ахыхаа мэндийг мэдсэн чинь цэвэн гээд одоо зүүн хараа хотод миний нагц талын ах байдаг л та миний анхны тоглолтын дээр ирж одоо баян хөгжим тоглож ирсэн. Бужигнуулж ирсэн нэг ах вэ. Тэгээд тэр ах маань энэ жил ахын чамдуудаа баян хөгжмөө өглүүлээ. Баян хөгжмөө гээд ингээд энэ баян хөгжим нь одоо хийсэн бассейн жоохон нурцсан. Тэгээд гитар бас 10 жилдээ байх сурчлаа. Яг хөө өөрийнхөө хэмжээнд найзуудандаа ороод энэ гитараа тоглоод ингээд суухаар бас нэг хөгжим гэдэг чинь аяндаа нэг хэдэн хүмүүсүүдийг нийлүүлээд дуулахад нь илүү их гоё эрчтэй болгоч тийм л да. Ихийн сэтгэлгээд ээжийн тухай нэг дуу байт юм л да. Хэцүү өрхөд хөвгөн сургасан хит холын ухаан байжээ гэд үлзөөрч гавьяа туулж хүмүүст хүргэжсэн тийм дуу байт. Тэгээд би тэр дууг энэ жил тоглолтын дээрээ дуулаад тэгээ асар гоё л байсан одоо. Тэр дуугаа би та нарт бас нэг сонирхолтой. Санахгүй л гэсэн юм а гээд буян жаргал гэж миний бас хайртай дуу юм байна. Дуулж төмөө олонд хүргэсэн сайхан дуу байна. Энэ дуугч гэсэн бас би анх буян жаргалд бас санал тавиад л заахын энэ дууг нэг дуулаач. Өөрөө ч гэсэн бас их дурлаж дуулсан. Тэгээ саяхан 3 сарын 3-ны өдөр буян жаргалын маань тоглолт бас их сайхан өргөн боллоо.
500 гаруй суудал уртлаар нь дүүргээ тавиад зэрэгтэл хүртэл тийм сайхан халуун уур амьсгалтай их гоё тийм дулаахан тоглолт болж өнгөрлөө. Тэгээд бас удахгүй бас энэ хөдөө орон нутгаар бас Төмөөлөндөө хүрч энэ тоглолтоо бас тавих байх л та. Төмрийн бат сайхан гэж сайхан гүндүүгөө Монгол залууви. Та бүхэнд олон сайхан дуугаар бас Эрдэнэ тонголго дуучинтаа нийлж олон дуунуудыг та бүхэн мэдэх байх. Тэгээд бас нэг сайхан залуутай нийлж энэ ээжийнхээ дууг хийсэн. Энэ уран бүтээл нилээ явж байгаа. Тэгээд бас ээжийн дуунуудаар би дахин олон дуунууд хийнэ. Бат сайхан битвэрийн амин булаг ижээ аав хоёр гээд сайхан дуу бас. Тэгээ миний ийм 2 CD бас гарсан л да. Хамгийн анхны CD маань Босоо хямртай ирэх хүн гээд Лослын Болдбаатрын дуулдаг ийм дуугаараа би нэрлэж анхныхаа цомгийг гаргасан. За энэ цомгонд бол мэдээж Дулаахан намар гээд Монгол Улсын гавь жишгчин Жавхлангийн дуулсан дуу байна. Амин булаг ижээ хоёр гээд Бат сайхны дуу байж ах жишээтэй. Ахын сэтгэл гээд соёлын тэрэгний ажилтан Борхогийн Батуулдын дуулдаг. За Мөнхөгийн отхон гэрлийн зүрхэн зүсрэхээр Бондгор шохоорхлуу хайруу гээд ийм одоо CD анх гарч ирсэн миний их сургуулийн найз одоо Батбаяр гэж Монгол Улсын харцаг байдгийг. Тэгээ Батбаяр маань бас миний энэ 2 CD-г бас найздаа тусалж дэмжиж бас ивент итгэж гаргаж өгч ирсэн. Тэгээд Батбаяртаа бас сайн сайхны гэсэн. За би яг их зурганд бас их сонирхолтой гэж дээр ярьж ирсэн. Тэгээд миний нутгийн зургнууд бол надад бас байна. Тэгээд энэ манай суманд чинь Шалмуу хоо гэдэг нэг юм уул байдгийг. Тэгээд Шалмуу хоо гэж уулын орой дээр би жил болгон гардаг байхгүй. Тэгээ манай энэ Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбооны ерөнхийлөгч нь Өнөр Төвшин гэдэг манай нутгийн ах байд. Тэгээд тэр уулан дээр би 3 жил гарсан. Тэгээд 3 дахь жилдээ гарахгаа явж исэн чи харин энд 5 хөшөө мал ингээд туусан. Тийм мал дунд бид нар орсон л доо. Би бас ингээд камер барьсан. Ингээл явж байгаа тийм зураг энд. Энэ дунд нь ингээд зураг аваад ингээд явж байгаа тийм. Зураг бол надад манай ах Өнөр Төвшин ах маань надад анхны тоглолтын дээр бэлгэлж ийлээ. Тэгээ энэ бол одоо Яргайт уул гэж манай суманд үйл дээ. Ус өмнө уусам. Тэгээд одоо Монголын баг ихэнх ярга энд байдаг л гэж одоо ярьдаг штэ нөгөө. Яргай ташуурн байвалда гэд. Тэр бас нэг цэргийн баахан улсууд дээр үйл цэрэг би бол сайн мэдэхгүй. Тэр улсууд л энд бас нутаглаж байлдаан хийж явж явах үедээ тэндээс ингэ санагалзаж нэг ингэж хийсэн. Тийм газар ингэлээ. Тэгээд энэ бас манай нутгийнхан л өчгөөс юм шиг байна. Тэгээ нутгийн зөвлөл гэж байна. За энэ бол бас л миний яг төрж өссөн сумын маань зүүн талд байдаг юм яврын нүүрсний уурхай гэж үйдэг. Тэр нүүрсний уурхай яг миний л яг л байнга амьдарч ирсэн тийм л газар л та. Тэрний зургийг бас нутгийнхээ өгсөн байх шиг. Тэгээд яг хуу зурагт бол юм маш их дуртай. Өөрөө ч бас их зураг авна. Нилээ одоо камераар бол ер нь баг мэрэгжлийн төвшөнд авна шүү. Өөрийнхөө хийсэн баг ихэнх дуунуудынхаа клипийг өөрөө хийчихдээ шүү дээ. Монтажлаа. Тэгээ. За би их сургууль төгсөөд бас Улаанбаатар цахилгаан төвөгт ажиллаж байхдаа бас сайхан гэр бүлийнхээ хүнтэй танилцаал. Одоо 5 жил амьдарч байна. Одоо дөнгөж л одоо 30 хүргэж байгаа шүү дээ. Тэгээд 2 сайхан охинтой 2 охин маань бас цэцэрлэгт хүмүүжж байна. Тэгээ одоо миний бүхэл дуунуудыг бол манай хоёр ч мэднэ шүү дээ. Ерөөсөө ингээл хөгжим явбал аавын дуу явж яана гээл. Тэгэл байнга одоо зарим дуучдыг хүртэл одоо энэ дууга зөв сонгодгүй байхтаа гэд хүртэл одоо ингээд ярьж явах жишээтэй л дээ. Манай хоёр ч юм бол бас тийм сонин мэдрэмжтэй хөвгтүүд юм шиг байгаа юм би бас. Одоо угаасаа энэ 2003 оноос хойш гэлээ 2 оноос хойш төрсөн хөвгтүүд ч бас айхтар тийм ухаан муугаар дэлхийг аврах хэмжээний тийм улсууд төрсөн гэсэн шүү дээ. Тэгээд
Гэтэ яг одоо манай хоёр хүүхэд ямарсан бусдын жишгээр л сайхан амьдарч байна. Бусдын жишгээр л одоо хүмүүжээл аавынхаа дуунуудыг харуулгаа дагаж дуулчаад л. Тэгээ одоо бүжиглэнэ гэж бол бас аавн штэ. Яг хүн хүснээрээ амьдрна гэдэг бол ер нь байхгүй штэ. Хүснээрээ амьдрал бол ерөөсөө хүний хөдөлмөртэй л холбоотой. Маш их хөдөлмөрлөг. Би ядуу амьдарч ийн гэд уруу царайлаад айгүй тийм сони характераар амьдарч байгаа улсууд их байна штэ. Тийм гутран үзэлтэй болсон. Байнгын арх ууж явдаг ч юм уу, байнгын нэг л тийм их амьдралын ирч хүчгүй тийм залуучууд зөндөө байна дөө Монголоор төр. Угаасаа ч нийгэм тийм болсон юм уу? Бид нар бол яг одоо тэгэл нэг л юмны төлөө явцсан. Би л амьдрахгүй бол болохгүй гэдэг ч юм уу. Энэ мэдээж хүн чинь ерөөсөө амьдралын гол зорилго бол үр хөвгтүүд. Тийм л байдгийг бол одоо саяхнаас л ухаарч эхэлж штэ. Тэгэл одоо цэцэрлэг сургууль гээл одоо явах юм шиг байна дөө тэгэхэд. Хамгийн гол нь хүний амьдралын гол утга учир сайхан амьдрахад л гол нь штэ. Сэтгэлтэй байх хэвээр. Сэтгэл зүрхээ гаргаж л амьдрч чадвал заавалчгүй одоо би бол одоо их нартайгаа баг нэг удаач маргалдаг юм штэ. Над маргалдах шаардлага байхгүй. Яах юм бэ? Маргалдвал очоод за болилдоо гэл нэг хэлэн тэгэл хоёр тийш солол явчихын хэцүү штэ эн чинь. Одоогийн үеийн залуучууд бол нэг ийм ажиглагдаад байгаа. Ямарваа нэгэн газар орж ажиллаад их гоё үр шимийн үдч чаддгүй. Жохон юм ажиллаж байгаа л болио өөр газар орж ажиллая гэдэг ч юм уу. Нэг тийм их өөрийн гэсэн ирч хүчгүй тийм дайчин биш болцсон. Нэг тийм нийгмэд байгаач тэгээд байгаа юм уу. Бид нар адилхан залуучууд шүү дээ тий. Тэгэхэд зарим нь арх уугаал. Ста бараг л айгүй гоё чадaltaй залуучууд зарим зэвэрч. Тэгээ одоо гоё нэг юмныхаа өр шимийг үзэх гээд хүн улаарад явдаг байхад бол ер нь залуучууд бол жоохон тийм гутрангуу зарим тийм болцсон юм шиг надад санагдаж байна. Би чинь одоо манай өвөг дээдс бол бас их тийм бурхан шүтэнтэй ямар ч хэлсэн нутаг орондоо маш их тийм нэрэн төгсөн бас юу гэдэг штэ. Нэг бас та хүмүүсийн хүндэлдэг тийм хүмүүсүүд лам гэхээсээ илүү тийм ямар ч хүмүүс байсан би сайн мэдгүй. Ямар ч хэлсэн тийм чадaltaй номтой хүмүүс л байсан гэсэн. Тэгээд тэрийгээ дагаад би жоохон ер нь бол өөрөө жоохон тийм шүтлэгтэй л дээ. Ягаад гэвэл яг аав ээжигээ шүтнэ. Тийм ээ? Найз нөхдөйгээ шүтнэ. Эхлээд хүнээ бид шүтэх хэрэгтэй юм лээ. Эхлээд бид хүнээ шүтчих хэрэгтэй. Дараа нь одоо хайрлж хүндэлдэг хүмүүсүүдээ сайхан дотроо бодоо явж байхад ажил үйл сайхан тэгшэрч яадаг тийм ээ. Ер нь бол нэг юм байгаа шүү дээ. Маш олон урсгал орж ирсэн. Хүн болгон шүтэх хэрэгтэй гэдээ яваад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэний чинь үр нөлөө яаж ийм нөхөр яг олон хүмүүс шүтэх хэрэгтэй л дээ. Би бол одоо жишээ нь буддын одоо шашин гэдэг ч юм уу тий. Энэ шашингаа шүтээд явж байна. Энд бол одоо жишээ нь арц гэдэг юм яг юу юм бэ? Манайхан юу ч мэдэхгүй шүтээд л байдаг тий. Жишээ нь арц гэж яг юу юм бэ? Яг арцыг хүн ингээд өөртөө ингээл арцаа ингээл бодоход яадгийг мэдэхгүй л тойруулж байгаа улсууд их байна шүү дээ. Жишээ нь миний хувьд бол арц гэдэг юм сайхан хүнийг ариусуулах зүйл тийм үү? Чин бүр одоо хамгийн одоо дээд газараа очиж ургадаг үнэр ялтам гэж ярьдаг ш тэр тийм сайхан үнрийг өөрөөрөө гоё ариусгаж одоо юу гэдгийг бид нэр сүүгээр бие угаагаа зогсчиж болохгүй ш тийм ээ. Усаар бие угаагаа зогсдог болохоос нь тэгэхээр тийм ариун юмнуудыг бол бид нэр өөрийгөө дандаа ариусгаж байх зорилттойгоор л өнөөдөр энэ шашин гэдэг юм бол байгаад байгаа юм болов гэж боддог шүү дээ. Чөлөө цаг ирнэ яг сүүлийн үед бол энэ баг гарахгүй байна дөө. Яагаад гэхээр энэ нөгөө би сая хамгийн анх ярьж ирсэн тий бидний үеийн залуучууд ерөөсө цаг наргүй л ажиллаад байгаа. Тэгээ сүүлдээ унчиж магадгүй юм шиг байна. Тэгэхээр энэ цаг нарыг бид нар зохицуулж л байна л да. Яг хаяа нэг найз нөхдөйгөө одоо салхинд гардаг ч юм уу. Нэг одоо бөмбөг сакс волейбол тоглодог ч юм уу гэх мэтчлэн их сургуульд байхад ч одоо сайхан заал түрээслэл тоглодог л байж. Тэгээ одоо ойрын үед бол нэг жоохон тэр зайн жоохон холдоод найз нөхдөдтэйгээ ярих зав хүртэл бараг гарахгүй шүү дээ. Тэгээд үгүй чам руу ярих зав гарахгүй байна гэхээр одоо юу хүсв юм бэ чи юм ингээл тэгхийн тэгээд яг хуу тийм ч завгүй ч явна ч гэж байхгүй л дээ. Гэхдээ тийм хэмжээний тийм
ажил хийгдээд байна л гэж би ойлгоод байдаг шүү дээ. Гадаадад бол одоо амьдраад юм идөө. Монгол энэ газар шаван дээр манай өвд эцс Чингис гэж их мундаг хүн бүх л одоо дэлхийн бүх газруудыг дайлаар мордож явахдаа яг л одоо энэ л тэгэхээр одоо боломжийн газар гээл авч ирэл бидрийг тавьчихсан. Бид нар аз жаргалтай л тийм л орон төрчихсөн, тийм л улсууд. Нэгэрэл бахарах хэрэгтэй. 50 жилийн дараа Монгол орны энэ удамжаар явж байгаа замууд сайхан болчихсоо гэж боддог. 50 жилийн дараа шүү. 5 жилийн дараа биш юм шиг байгаа. Тэр бол яагаад би нэг хэлж нөхөр энэ цөөхөн тооны улсууд энийг хийгээд байгаа юм биш үү? Монгол орн бүгд хөдлөл бүгд хөлс хүч хөдөлмөрөө бол гаргаж чаддаг тийм улсууд шүү дээ. Тэгээ сайхан энэ Монгол орноо жоохон цэцгэлүүлмээр байна. Утаанаас салмаар байна. Одоо бүгдийн эрчим хүчээр хангаал одоо нүүрсээ зогсоочихтал бол Монгол бол сайхан цэвэршигч шүү дээ, тий. Энэ Монгол орны чинь уг нь бол бас сайхан авч явах юм бол сайхан л газар нутагтай ийм сайхан гоё газруудыг хүн болгон сайхан тэгшэрхтэй сайхан байгаасаа гэж боддیں۔ Дээр үеийн дуучид энэ дуунууд ч одоо бас их сайхан шүү дээ, тий. Би бол Инхбат гэж Адарсрангийн дуунууд их сонсдог. Дан одоо Инхбат гэж одоо дархны Инхбат, тий. Тэр байна. Тэгэл одоо ер нь яг тэр үеийн улсуудын дуунуудыг хаяа гоё сайхан аялж явдیں۔ Тэгэл одоо хөөхөн борлог морин тэргээл, тий. Тэдрийг бол дандаа жоохон дотроо дуулж явдаг л та. Аяц хөөгч бүрүүсрэн гэж хүн ямар хүн байдаг юм бэ? Нэг тодорхой хэмжээнд жоохон ч гэсэн бас төмөөлөнд бас нэг мэдээлэл гэх юм уу да, тийм ээ. Ингэсэн эх орны залуус гэдэг ийм сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан танаа телевизийн хамт олонд би баярлалснаа илэрхийлье. Дээр нь энэ хоёр өөрийнхөө уран бүтээлийн цомгийг танаа нэвтрүүлгийн хамт олонд бас бэлгэлээ. Дандаа миний энэ дуунуудыг бас цааш нь түгээн дэлгэрүүлэх хүсэж амжилт хүсье. Тэгээд Монголын залуучууд дандаа цоглог, сэтгэлэн дандаа дээшээ, дандаа гоё сайхан юмнуудаар дүүрэн ингэж амьдраасаа буруу зүйл гэж хүнд хаяал байдаг боловч дандаа сайхан зүйлүүдийг дандаа хүн бүтээж явдаг юм шүү. Хэдүүлээ хамтдаа гоё Монгол орныхон төлөө зүтгэе. Монгол орн л маань биднэрт байгаа шүү. Урагшаа. Аяс зохиогч Буян дэлгэрийн Пүрүсрэнгийн зүрх сэтгэлээсээ ундраадаг тэр өнгө аяс аялгуун өнөөдөр олон сайхан дуу боломжийг үргэлжээ. Дуу хуур гэдэг Монгол түмний жаргалын нэгэн чавтас байдаг. Харин тэр чавцыг хөглөгч нь аяс зохиогчд юм. Сэтгэлээс гарах тэр нарийн нандин мэдрэмжээ их шиг болгон олны чихэнд хоногшуулан аялуулан явах авьяаслаг нэгэн залуу манай нэвтрүүлэгт оролцлоо. Амжилт дүүрэн яваа биднийг манлайлж хайр хүндэтгэлийг минь хүлээдэг эх орны шилдэг залуус дараагийн дугааруудад маань зочлох болно. Хүний сайхан хорвоо жаргаж амьдрахсан ичээгээ